За, цоо шин цагаан бодолт өмсөллөө шүү. Миний хутор хайж сар хертүүлэхгүй өмсөр өдөө сайхан билгээ. За, айж. Тусал толт ч өрөхгүй нэг нэг өмсөх болно. За, тэгвэл гарч тоглолтоо дэгдэл юм. Сагра догли. Тэгэл та. Ээжүүд өмнөх оны дунд үйтэй хайрцуулахад эр сайхан ааштай болсон мөн гэнэ үү? Хэзээ бид нар муха ааштай байсан ээ? Бүр ааш үтгэ ачлаа. Ээж! Би ирлээ! Вайт таталтай. Хм? Вайт уулгын нутаг, гараар болон уулгын машинаар угаахаар тохиромжтой. Сарнай анхлын үнэртэй. Хэр толбыг хормын төдөд арилгаж өнгийг сэргэн. Тэгэд бүр уулгын машины эдлэгийг урцхан гэж боддоо. Лааж байгаа штэ. Лааж штэ. Тэгээ чи энийг эртгэхийг хэлэхгүй яасан юм бэ?